Одоо гоё юм шүү. Харин ч юм ойлгоод өөр газар орон үзээ. Тэгээ тухайн үед чинь жоохон байхдаа миний охин тэгэл мөө мэдээл унтаал ээж байхаас өөр юм хийдэггүй байсан шүү дээ. Үгүй. Би жоохон гоё янз бүр мэдэхгүйгээр сайхан зүүх л ээж надад гоё. Одоо миний охин зөндөө их мэдээд аягүй хэцүү байна уу? Хэцүү байна. Хүмүүс надад энийг гээд байгаа нь би барахгүй шүү дээ. За, сайн байцгаана уу? 18 2 байна. Дискотека. За, бид хоёр өнөөдрийнхөө бичлэгээр та бүхэндээ гэж яг үнэндээ бид хоёр өөр өөрсдөндөө зориулж байгаа юм л та. Гэтэл та нарт зориулж байгаа шүү. За, бид хоёр өнөөдөр бие биенээсээ 10 асуулт асууя шийдсэн. Яагаад гэхээр хэдийгээр бид хоёр ээж охин хоёр ч гэсэн сүүлийн 2 жил хамт байгаагүй. Тэгээд охиноо 4 настай байхад нь би яваад өгсөн болохоор тэгээд энэ хугацаанд маш их одоо зан чанарын өөрчлөлт тэгээд бас хобби, дуртай зүйлсийн өөрчлөлт бас аягүй их гарсан байна. Тэгээд хэн нь хэнийгээ илүү их сайн мэддгийг нь харъя гэж шийдсэн юм байгаа. Би ямар жимсэнд дуртай бэ? Миний охин чинь банан дуртай. 9. Би зэлгэн дуртай. Гүзээлзгэнэ юм уу? Окей. За, ээж маш гүзээлзгэнэ авч өгнө за. Ээж нь ямар мэргэжилтэй вэ? А? Ээж нь ямар мэргэжилтэй вэ? Сэтгүүлч. Э? Сэтгүүлч. Сэтгүүлч нэг оноо. Миний охин нэг оноо авлаа. Би ямар өдөр дуртай бэ? Ямар өдөр дуртай вэ? Аа. Цаг агаарын хувьд хэлж байгаа юм уу? Гоё нартай дулаахан өдөр дуртай. 9. Би гоё таарсан хүйтэн биш. Гоё дулаахан гоё нэг халуун биш өдөр дуртай. Хэдэн сарын хэдэнд төрсөн бэ? Хэдэн сарын хэдэнд төрсөн бэ? 5 сарын 15. Аа, юуны орд билээ? Үхрийн орд. Аа, миний охин чинь бас үхрийн орд тий. Бид хоёр хоёулаа үхрийн орд юм байна. Ямар хоолнд дуртай бэ? Миний охин гурилтай шүлэн дуртай. 9. Бантан дуртай. 9. Тоглоомын бантан. Бантан мөн биз дээ. Yes. Нэг оноотой. За, окей. Тэгээ. Окей. За, ээж нь ямар хоолнд дуртай вэ? Хоолнд. Хоолнд хаа ямар ч гэсэн. Мөн үү? Мөө порцтой олон дуртай. Окей, ээж нь ер нь аягүй хоолндоо угаасаа. Би угаасаа хүнээр гуйлгуулахгүй идчихдэг. Би бассейн дуртай юу? Далайн эрэгт очих дуртай юу? Миний охин далайн эрэг арайханд очиж үзээгүй юм чи бассейнд л дуртай байх та. Далайн эрэгт аймар даваргах байдаг. Би далайн эрэгт дургүй. Хоёулаа удахгүй явна. Би тэр аварга загас руу оруулахгүй шүү дээ чамайг. Аварга загас нааш ирээд ирвэл. Тэгэл гараал явчих. Тэр чинь тэгэж наашаа бүр юуны эрэг рүү ирдэггүй байхгүй юу? Далайн эрэг рүү ирдэггүй байхгүй тэр чинь. А зүгээр хөлөө дүрэл ирмэдэн сууж байгаа. Хөлөө зүгээр ирмэдэн сууж байгаа л би энэ юу элсэн дээр би шарч байгаа л ирнэ шүү дээ. Би элсэн дээр тоглож болох. Болно шүү дээ. Хойлоо ордон байлээ шүү. За. За. За, миний охин асуусан. Ээжээ нэг оноо авцсан биз дээ тэгээ те. Үгүй шүү дээ би сайн асуух. Асуусан шүү дээ далайн эрэг үү гээд. Үнэр тий. Би бодох аягүй хэцүү юм аа. Ээж нь ямар өнгөнд дуртай вэ? Хэдээс ногоон. Ногоон. Яагаад ногоон? Ямар өнгө дуртайсэн тэгээд? Хар өнгө дуртай шүү дээ. Үгүй яг хав миний хувцас ихэнх нь хар гэдэг л дээ. Тэр угаасаа жинтэй холбоотой. Сургаа байхдаа ч угаасаа хар хувцас өмсдөг байсан юм билээ. Тэгэхээр зэрэг хар яг зүгээр хувцас сонгодог. Дуртай өнгө нь Хар. Цэнхэр юм болов. Цэнхэр өнгө баг. Тэр чинь эрэгтэй хүүхдийн өнгө шүү дээ. Үгүй шүү дээ. Эрэгтэй хүүхдийн өнгө. Тэгээд том болоод ирэхээр чи эрэгтэй эмэгтэй өнгө хамаагүй болчихдог байхгүй. За би жишээлбэл биш дээ тий. Би ямар найзтай болох дуртай вэ? Эрэгтэй ч юм эрэгтэй юу эрэгтэй гэж бодож эмэгтэй гэж бодож байна уу? Охин л илүү тийм юм яа. Охин шүү дээ. Охин юм бид. Таныг унагаах хүссэн. Ээж нь. Аа, ээжийнх нь овг хэн бэ? Овг Ариунаас Би ямар хүүхдийн шампансконд дуртай бэ? Хүүхдийн шампансконд? Тийм олон төрлийн хүүхдийн шампанск ууж үзсэн юм миний охин. Мэдэхгүй. Жимстэй юм. Аха. Ээж нь таасан юм сая. Яа. Үгүй биш. Мөн жимстэй гэвээсээ чи сая. Үгүй шүү. Худлаа тоглосон. Таны нэг онолтын төл авсан. Чи өөрөө надаас түрүүлэх гээд шүү. Тэгээд худлаа надаас яагаад шүү дээ. Үгүй яг би ийм юм жимстэд нь дургүй за юу. Өөр жимсгүй ямар юм бэ? Харин тий. Чи өөрөө тэрийгээ мэдэхгүй худлаа. За би нэг оноо авчихсан шүү. Ээж нь хэдэн настай вэ? Би мэднэ. За. За надад хэлээгүй ч гэсэн. За битгий хэл тэгвэл. Байцаарай би л асуусан билүү? Хоёулаа ухрааж үзэх юм уу хэдэн асуусан аа. За тэгээ. Би ямар хүүхдийн кинонд дуртай вэ гэж асууя. Миний охин бүх төрлийн Монкарт дуртай. Тэр юунд дуртай? Аа, Тоботон дуртай. Аа. Wings дуртай. Wings дуртай юм уу? Би топ дургүй болчихсон. Тэгэхдээ энэ гурваас аль нэг нь дуртай л үсттэй чи. Бүгдээр нь дуртай дуртай. Ээжийнх нь хамгийн сайн найз хэн гэдэг вэ? Пучка пуже сэги. Нөгөө чинь Германд байгаа хэдтэй хэлсэн за. Хариулт буруу байна. Чи миний хамгийн сайн найз. Би таны найз охин ч мэд. Яг хоёр найз болчих л доо. Үгүй за юу тэгвэл би таны охин биш. Үу намайг загнаад байна. 12 seconds later. Бид хоёр одоо сүүлийн асуулт раунд явах гэж байна. За. Round round round. Round. Би ямар шидтэнд дуртай вэ Wings-үүдээс? Яна ээж нь Wings яг үнэндээ мэдэхгүй шүү. Юу гэдлээ? Мюса. Мюса юу? Мюса Мюса биш ээ, Bloom. А Bloom юм уу? Окей, Bloom. Та надаар хэлүүлжээ. Таны ээжийнх нь Twitter хаяг ямар нэртэй вэ? Twitter гэж юу гэсэн үг? Биш ээ, Ариуна. Ариуна, Ариуна. Үнэ үү? Тэгэхээр би ялсан гэсэн үг үү? Ее, за өнөөдөр бид хоёрын ялагчаар Номингоо тодорлоо. Цээжиндээ зүүд байхгүй да. За. За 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 за. Тэгээ та нарыг биднийг үзнэ гэж найдаж байна. Бид нар маш сонирхолтой юмнууд үзүүлнэ. Та нар бидэн дээр лайк дараад бидэнтэй subscribe дараад бас нэгдээрэй. За хайртай хүмүүсээ..